үр дүндээ суурилсан нэгдсэн удирдлагын системийг нэвтрүүлэх ажлыг Монгол Улсын Засгийн газар олон улсын байгууллагуудтай хамтран хэрэгжүүлж байгаа. Энэ систем нь үр дүнд суурилсан нэгдсэн төлөвлөлт, үр дүнд суурилсан төсөвлөлт, үр дүнд суурилсан гүйцэтгэл, үр дүнд суурилсан хяналт шинжилгээ, үнэлгээ, үр дүнд суурилсан удирдлагын мэдээллийн нэгдсэн систем. Эдгээр үе шат бүрийг нэвтрүүлэн хэрэгжүүлэхэд тохирсон шин аргачлал хэрэгтэй бөгөөд оролцогч талууд тус бүртээ аргачлал боловсруулж, туршиж, баталгаажуулаад нэвтрүүлж байна. Үүний үр дүнд суурилсан нэгдсэн удирдлагыг бүрэн нэвтрүүлснээр иргэдийн төсөв үр ашигтай зарцуулагдаж, төсвийн зарцуулалтын үр ашиг сайжирч, иргэдийн амьдралын чанар дээшлэн, төрийн байгууллагуудын үйл ажиллагааны уялдаа холбоо сайжирна, бүтээмж нэмэгдэн, арга хэмжээнд бус үр дүнд чиглэсэн шийдвэрүүд гарна. Үр дүн хэрэгжилтэд үнэлж, дүгнэж, сургамж авч суралцдаг болно. Үр дүнг хэмжих үзүүлэлтүүдийг оновчтой тодорхойлж, мэдээллийн бэлэн байдлыг хангадаг болно. Хорондоо уялдаатай дөрвөн төвшний үр дүнг тодорхойлдог байх шинжилгээг аргачлалд тусгаж өгсөн бөгөөд тэдгээрийг танилцуулъя. Үндэсний үр дүн гэж улс оршин байх тулгуур үзүүлэлтэнд гарах эерэг өөрчлөлтийг, салбарын үр дүн гэж үндэсний үр дүн хангах тухайн салбарын тулгуур үзүүлэлтэнд гарах эерэг өөрчлөлтийг, төсвийн ерөнхийлөн захирагчийн үр дүн гэж салбарын үр дүн хангах төсвийн ерөнхийлөн захирагчийн эрхлэх асуудлын хүрээний үндсэн үзүүлэлтэнд гарах эерэг өөрчлөлтийг, хөтөлбөрийн үр дүн гэж төсвийн ерөнхийлөн захирагчийн үр дүн хангах хөтөлбөр хэрэгцснээр бий болох эерэг өөрчлөлтийг, хөтөлбөр гэж төлөвлөсөн нэг үр дүн бий болохоор эсвэл тодорхой зорилттой бүлгийн асуудлыг шийдэхээр зорж буй агуулга зорилгоороо нэгтгэгдсэн гарц арга хэмжээний багцыг хэлнэ.